дэ дарга Усны хурлын эрхэм гүшүүдээ. Олон нийтийн ариад телевизийн тухай хуулийн 21-5д олон нийтийн ариад телевизийн үндэсний зөвлөл нь 15 гишүүнтэй байх бөгөөд тэдгээрийн дөрвийг засгийн газраас нэр дэвшүүлхээр заасан. Монголын үндэсний олон нийтийн ариад телевизийн үндэсний зөвлөлд засгийн газараас нэр дэвшүүлэх 2 гишүүний тоо гарсантай холбогдуулан оронтой гарсантай холбогдуулан сонгон шалраллах ажлыг засгийн газрын хэрэглэх газраас зохион байгуулж сонгон шалраллалтыг олон нийтэд нээлттэй зарлахны дагуу Олон нийтийн ариуда телевизэн үндэсний зөвлөлд 9 нэр дэвшигч материал ирүүлсэн бол эдгээр нэр дэвшигчдээс 4 нь олон нийтийн ариуда телевизэн тухай хуулийн 21-р зүйл 3-т заасан шаардлыг хангаагүй тул шаардлага хангасан 5 төрлийн төрийн бус байгууллагаас Монголын менежментийн Манлайл форум төрийн бус байгууллагаас санал болгосон Нямдавагийн Монсор Монголын үндэсний маркетинг холбоо төрийн бус байгууллагаас санал болгосон Жргал сайхны Зол зояныг Монголын Монгол улсын Засгийн газраас Олон нийтийн телевизийн үндэсний зөвлөлд нэр дэвшүүлж байна. Олон нийтийн ари уда телевизийн үндэсний зөвлөлийн гишүүнд нэр дэвшгч нарыг хэлэлцэн шийдвэрлэж өхийг хүсиа. Засгийн газраас нэр дэвшүүлсэн нийм давагийн монсор, чаргал сайхны зол зая нарын дэлгэрэнгүй танилцуулга материалыг та бүхэнд тараасан болно. Анхаарлан дуулсан баярлалаа.